За. Улсын хурлын одоо хян шалгалтын тухай хуулийг бас өнгөрсөн парламент маань баталсан. За, энэ хуулийг бас амьдруулах гээд бас зөв практик жишиг тогтоох гээд бас өнгөрсөн цаг хугацаанд бас зарим зүйлүүдийг бол нэлээн хэрэгжиж туршиж үзлээ бид нар. Мэдээж алдаа оноо энийг засалруулах, сайжруулах зүйлүүд бас харагдаад байгаа. Нэг нь үгүй л хэлэхэд. Баярмаа гишүүн маань бас түрүүн байнгын хороон дээр худлаа хэлж ирсэн л та. Энэ Сайнзориг гэдэг хүнээр шалтаг хэлээд одоо хян шалгалтыг сонсгол хийх асуудлыг хойшлуулж ирсэн гээд. Баярмаа гишүүн маань өөрөө алдаа гаргачихсан. Тэгээ Тэмүүжин гишүүн бид нар зөвлөж байж бас энэ бичгийг солиулж авсан байхгүй. Хүний эрхийн сонсгол явуулъя гээд ерөнхий юм өгцөн. Гэжид л хян шалгалтын хуулиар чинь болохоор сэдвээ сонгох хэрэгтэй байсан. Сэдвийг нь бид нар тантай ярилцж байж сэдэв тогтоосон. А журмын асуудал бас байсан. За, Баярмаа гишүүнээ би үгээ хэлээтгэе. Та тэгэхээр бас ингэж бас гүрдэж болохгүй. Энэ өөрөө эргээд та ерөнхий сэдвээ сонгоогүй ерөнхий байдлаар өгсөн учраас энэ асуудлууд гарсан юм шүү. Тэгэхээр бас олон нийтэд би бас энэ залруулга хэлэх нь зөв байх. Хоёрдугаарт яг зүгээр улсын хурлын гишүүний бас бүрэн эрх байгаа. Аливаа одоо энэ хян шалгалтын чиг үүрэг бүхий түр хороонд бас орж ажиллах, тэдгээрийг даргалах, сонсголыг зохион байгуулах, даргалах ч гэдэг юм уу. Тэгэхээр энэ зөвхөн энэ асуудлыг зөвхөн цөөнх гэхгүйгээр түрүүн бас Пүрэвдорж дарга бас санал дүгнэлт уншлаа. Би бас анзаарсангүй хэн гишүүний санал гэж уяатан байдлаар зохицуулах бололцоотой юу гэж санал гаргасан байлээ. Хэрвээ энийг ингэж болохгүй. Өөрөөр хэлэх юм бол уян хатан гэдэг нь тэр одоо хян шалгалтыг санаачилж байгаа эсвэл тэр сонсголыг санаачилж байгаа хүмүүс нь дундаасаа бас саналаа одоо холбогдох байнгын хороонд руу ч юм уу чуулган руу оруулаад асуудлаа шийддэг ч юм уу. Цөөнх гэдэг байдлаар явахаар өөрөөр хэлэхэд олонхын бүлэгт байгаа гишүүдийн бүрийн эрх бас хязгаарлагдах гэдэг байгаа байхгүй. Үндсэн хуулиараа бид нар улсын хурлын тухай хуулиараа энэ чинь ард түмний төлөөлөл. Тэгээ энэ дээр бас оролцох эрхтэй. Бид нар баталсан болон баталсан энэ бодлого шийдвэрийнхаа бас араас хяналт тавих эрхтэй байхгүй. Тэгэхээр энэ зүйлүүд хэрвээ одоо магадгүй одоо бас яаж санал хураагдах юм мэдэхгүй байна. Дэмжигдээд хэлэлцэн шийдвэл ажлын хэсэг гараад явбал бас уян хатан байдлаар гэдэг тэр саналыг авч үзээч. Энэ одоо санаачилгыг гаргаж байгаа гишүүдээсээ даргалдаг ч юм уу. Иймэрхүү байдлаар бас анхаарч авч үзээрэй. Бас хэт цөөнх олонх гээд ингээд биш. Энэ чинь бүгд гишүүд оролцоотой байх ёстой. Гишүүдийн үүрэг байхгүй. Энэ хуулийг бас хяналт тавих, эсвэл хэрэг бодлогууд баталсан бодлогын араас хяналт тавих, сонсгол зохион байгуулах. Тэгэхээр энэ зүйлүүдийг бас анхаарч өгөөрэй гэдэг зүйлийг байна. Тэгээд хууль санаачилт гишүүн энэ дээр ямар байр суурьтай байгаа вэ? Энийг ийм уян хатан байдлаар зохицуулах ч гэдэм үү, ийм зүйлээс нь та бас харж үзсэн тал бий юу? За, Цогтгэрэл дарга хариулт өгөх үү? Тэг ер нь Сайнзориг гишүүний асууж байгаа бас зөв юм байгаа юм. Уян хатан байхгүй бол энэ сонсголыг, хяналтын сонсголыг санаачилсан этгээд нь сонсголоо одоо идеологийн хувьд өөрөө удирдах боломжгүй байгаа байдал нь яг өнөөдөр энэ хуулийн төсөл боловсруулагдаж орж ирэх үндслэл болчиход байгаа юм. Тэгээ миний хувьд ч гэсэн одоо өчигдөр бас энэ төрийн байгууллагын байнгын хороо хууль санаачлагч нартай санал солилцсон. Төрийн байгууллагын байнгын хороон дээр гарсан саналыг бол дэмжсэн. Тэр нь бол яг Сайнзориг гишүүний хэлж байгаагаар санаачилсан этгээд нь өөрөө энэ сонсголоо удирдан зохион байгуулдаг байх тэр боломжийн зохицуултыг хийж өгөх нь энэ хуулийн өөрчлөлтийн хамгийн чухал зүйл байх юм а гэж ингэж үзэж байгаа. За, Цогтгэрэл дарга хариулт өгье. За, үндсэн хуулийн 2019 оны нэмэлт өөрчлөлтөөр улсын хурлын хяналт шалгалтын чиг үүргийг үр нөлөөтэй болгох асуудал хөндөгдөж 21 онд улсын хурлын хяналт шалгалтын тухай хууль анхдагч хууль бас өргөн баригдсан байдаг. Хуучин дэгийн хуулиар энэ сонсголын асуудал зохицуулагдаж ирсэн юм байна лээ. А тухайн үед өргөн баригдсан хуулин дээр одоо байгаа бас энэ үзэл баримтлалын түвшний агуулга бас тухайн үед өргөн баригдаад, за хэлэлцүүлгийн явцад ингээд өөрчлөгдөд одоогийнхоор ингээд батлагдаж ирсэн. За тэгээд нөхцөл байдал дээр өнгөрсөн 3 жилийн хугацаанд 22 он, 23 он, 24 онд 7 удаагийн хяналтын сонсгол явагдсан байна лээ. 7 удаагийн хяналтын сонсгол. За тэгээд энэ хяналтын сонсголуудын үр дүн, үр нөлөөг олон зүйлүүдийг ингээ харахад дийлэнх олонх нь жишээ нь одоо хамгийн сүүлд ногоон автобусны сонсгол гээд баахан юм болж байгаа л хийгдэж ирсэн. За тэгэл тэр сонсгол юу болоод өнгөрснийг олон нийт юу ч мэдээгүй. Зүгээр бүх сонсголыг бүгдийг нь бас үгүйсгэж байгаа юм биш. Тэгэхээр тийм учраас энэ тодорхой шаардлагын хүрээнд бас эрх баригчдыг хянах гэдэг энэ олонхийг хянах гэдэг чиг үүрэг илүү чухал юм а гэдэг хүрээнд ингээд агуулга өргөн баригдсан. А яг өчигдөр байнгын хороон дээр. Сайнзүрэг гишүүний ярьж байгаа саналын хүрээнд Сандагочир гишүүн санал гаргасан. Энийг бид нар бас байнгын хороон дээр болоод байнгын хорооны дараа бас уулзаж ярилцсан. Агуулгын хүрээнд энэ бол бас илүү уян хатан, илүү яг бас яг улсын хурлын гишүүдийн олонх цөөнх хөлгүй бүрэн эрхэд илүү нийцсэн. Нэгэнт 32 гишүүнээс 4-ний 1 буюу 32 гишүүнээс доошгүй гишүүн өргөн барьж байгаа болохоор энэ асуудлыг цаашид бас энэ хүрээнд нь хэлэлцээд ярилцаад явхад, өөрчлөөд явхад бүрэн боломжтой юм а гэдэг дээр бас санал нэгдэж, энэ бас зөв зүйтэй юм байна гэдэг дээр нэгдсэнийг бас танд хэлье. За, Пүрэвжавын Сайнзориг гишүүн тодруулж асууя. За, хууль санаачлагч гишүүн маань бас тодорхой бас ярилцаж болох уян хатан байхын саналыг хэлж байгаад бол талархвштай байна. Тэгээ энэ саналыг гаргасан бас Сандагочир болон Номинжимэг гишүүнд бас талархаж байна. Хэдүүлээ нөгөө түр хороо байгуулах 32 дэх хүрэхгүй байх эрсдэлийг ч гэсэн цааш цаашдын парламент үлдээж болохгүй. Тэгэхээр илүү их нөгөө энэ зүйлийг мэдэрч байгаа, мэдээлэлээ цуглуулсан, шаардлагыг харж чадж байгаа тэр гишүүд дотроосоо буюу санаачлагч гишүүд нь илүү авч явдаг. Энэ үзэг лүүгээ явуулах дээр бол би бас хувь гишүүнийхээ хувьд адилхан саналтай байгаа шүү гэдэг зүйлийг хэлье. Цөөнх гэж хэдэ нэг талдаа ингэж одоо юу гэдгийг туушрах шаардлагагүй гэж л үзээд байна. Тэгэхээр энэ бас гишүүдийнхаа одоо юу гэдгийг нам харгалзахгүйгээр оролцох тэр боломжийг бид нар бас бүрдүүлж өгөөч гэдэг дээр одоо хэлэлцэхийг шийдсэн тохиолдолд бас анхаарья гэдэг зүйлийг бас зарчмын хувьд хэлмээр байна. За, Баярмагнаан Баярбаатар.